3 дугаар сарын 8-нд олон улсын эмэгтэйчүүдийн өдөр гэж маш олон орнуудад тэмдэглэдэг. Энэ өдөр ер нь хизээнээс эхлэлтэй ямар учиртай өдөр вэ гэдэг талаар эхлээд ярив. 1909 оны 2 дугаар сарын 28-нд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод Тереза Малкел хэмээх эмэгтэй санаачлагаар Америкийн социалист намын зохион байгуулалтанд дор үндэсний эмэгтэйчүүдийн өдөр гэж хамгийн анх тэмдэглэж исэн гинэ. Дараа жил нь буюу 1910 оны 8 дугаар сард Дани улсын Копенгаген хотод олон улсын социалист эмэгтэйчүүдийн хурал болсон бөгөөд энэ үеэр жил бүр ер нь эмэгтэйчүүдийн өдөр гэж тэмдэглэжээ гэсэн санал гаргаад за энийг нь хуралд ирсэн 17 улсыг төлөөлөн оролцсон 100 төлөөлөгчид дэмжиж тэмдэглэхээр болсон юм байна. За гэхдээ яг хэдэн сарын хэдэн тэмдэглэнэ гэдгийг бол тухайн үедээ тогтоогүй. За гол зорилго нь болохоор эмэгтэйчүүдийн сонгуул санал өгөх эрхийг баттгах. За цаашлаад тэгш эрхийг дэмжих зорилготой байсан юм байна. Ингээд дараа жил нь 11 оны 3 сарын 19-нд анхны олон улсын гих тодтолтой эмэгтэйчүүдийн өдрийг тэмдэглэсэн бөгөөд энэ өдөр Австри, Дани, Герман, Швейцар улсуудад гэхэд сая гаруй хүн жигсаал хийж энэ өдрийг тэмдэглэсэн байна. За харин яг 3 сарын 8-нд хизээнээс тэмдэглэхээр болсон бэ гэхээр 14 онд яг 3 дугаар сарын 8-ны өдөр нь бүтэн сая өдөр байж таарчлээ. Амралтын өдөр. Энэ өдөр тэмдэглээд үүнээс хойш ер нь жил бүр 3 сарын 8-нд тэмдэглэдүүлсэн байна. За тэгээ анх үүслээс нь харахад л ер нь социалист намаас ингэж санаачилсан гэж байна тий. Тэгээ цаашлаад 1917 онд зөвлөлт холбоот улсад энэ өдрийг олон нийтээр амардаг тэмдэглэлт өдөр болгон зарласан. За энэс хойш ерөнхийдөө социалист орнуудын тэмдэглэлт өдөр болсон юм байна л да. Ойролцоогоор 1967 оноос эхлэн зөвхөн социалист орнууд гэлтгүү тэмдэглэж эхэлсэн бөгөөд ингэхдээ тэгш цалин, тэгш эдийн засгийн боломж, тэгш хууль ёсны эрх, нөхөн өрчмөн эрх, хүүхэд асрах хөнгөлөлт, эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллээс урьдчилан сэргийлэх зэргийг уриалгах болсон байна. За 75 оноос эхлээд нэгдсэн үндэсний байгууллага олон улсын эмэгтэйчүүдийн өдрийг яг тэмдэглэлт өдөр гэж хүлээн зөвшөөрөөд жил болгон тусгай ураа гаргаж тэмдэглэдэг болсон гэдэг. Харин 2001 оноос яг энэ International Women's Day.com гэж вебсайт ажиллаж эхэлсэн байна л да. За энэ вебсайтн дээр бас л яг адилхан жил болгон ураа гаргаж түүнийг олон нийтэд таниулж сурталчлах зорилгоор хаштаг болгоод мэдээлэл цацдаг болсон байна. За гэхдээ энэ International Women's Day.com-оос гаргадаг ураа нь нэгдсэн үндэсний байгууллагынхаас бол тусдаа. За энэ вебсайтыг болохоор цаана томоохон бизнесийн байгууллагууд дэмждэг учраас эмэгтэйчүүдийн өдрийн яг гол зорилгыг алдагдуулдаг, хит арилжааны шинжтэй болгосон гих зэрэг шүүмжилт баггүй өртдгийн гинэ. Энэ эмэгтэйчүүдийн өдөр анх тэмдэглэж эхэлснээс хойш 100 гаруй жилийг туулах хугацаанд баггүй шүүмжилт өртөжсэн. За анхандаа яг юм нөгөө социалист нам, социалист орнуудад тэмдэглэдэг байсан гэдэг утгаараа ер нь бол зарим орнууд нь их дэмждэггүй, ерөнхийдөө тийм хитрхи зүүнний баримтлалтай тийм баяр гэж үзэх тохиолдол байдаг. За гэхдээ 67 оноос хойш түрүү хэлсэнчлэн бусад улсууд ерөнхийдөө ингээд нөгөө эмэгтэйчүүдэд тулгамдаад байгаа яалтчгүй нийгмийн асуудлууд байна уу гэвэл байна. Эдгээрийг шийдвэрлэх зорилгоор ингээд тэмдэглэж исэн зүгээрээ гэдэг ерөнхий нэг тийм чиг хандлагатай болсон. Чех улсын тухайд гэх юм бол бас яг ийм замаар явсан байна л да. Чех улс 89 оноос өмнө бол Чехословак улс гэж байхдаа бас л социалист улс байсан тий. Тэр үед болохоор бусад социалист дэглэмтэй орнуудын нэг айдлаар энэ баярыг тэмдэглэдэг байжгаад социализмоос гарснаас хойш ерөнхийдөө нэг тийм тэмдэглэх сонирхолгүй болцсон байжгаад 2000 он гарснаас хойш эргэж сэргийн тэмдэглэж эхэлсэн юм байна л да. Гэсэн хэдий ч одоо ч гэсэн ер нь жоохон шүүмжлэлтэй ханддаг тиймэрхүү талын хүмүүс байдаг. Одоо бол яг тэмдэглэх байдлынхаа хувьд Монголтой баг зэрэг төстэй гэж болно. За яг нөгөө эмэгтэйчүүдийн эрхийг дэмждэг, эмэгтэйчүүдийг хамгаалах үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд янз бүрийн кампанит ажил явуулна.
эсвэл жагсаал юм уу цуглараа хийн, гэр бүл байгууллагын хүрээнд бас яг жижигхэн хэмжээнд тэмдэглэн эмэгтэйчүүдтэй цэцэг бэлэглэгч гэдэг юм уу те. Гэхдээ манайх шиг бүр тийм амар сүржин даржин болол тэмдэглэдэггүй, тийм цомхон байдлаар л тэмдэглэдэг гэж. International Women's Day гэдэг энэ вебсайтн дээр энэ жил ямар ураа гаргаж тэмдэглэж байна вэ гэж харсан чинь #embraceequity гэсэн ураатай байгаа юм байна. За энийг монголоор орчуулах юм бол эрхтгш байдлыг хүлээн авах гэх юм да. Энэ equity гэдэг үг угаасаа ер нь их шүүмжлэлтэй хагаалдаг өдөр. Тэгээ энийг яг өөртөө юу гэж тайлбарлаж ингээ харсан ч юм болохоор яг энэ зурган дээр ингээ харуулсан байна. Equality, equity гэсэн хоёр үгний ялгаа юу вэ гэдэг. За equality буюу тэгш байдал гэдэг нь хувь хүн эсвэл бүлэг хүмүүст ижил нөөц боломж олгохыг хэлнэ гэж. Өөрөөр хэлэх юм бол гарааны зурвас дээр яг ийм ижил тэнцүү боломжтойгоор эхэлнэ. Тэгээд хин хол явж чадах те хин илүү хөдөлмөрлсөн ч юм уу те тэр нь өөрийнхөө хүрэх газар хүрнэ. Гарааг нь тэгшин байлгана гэсэн утгатай. За тэгвэл equity нь баг эсэргээрээ гэж болно. Equity буюу эрхтгш байдал нь хүн бүр өөр нөхцөл байдалтай байдгийг хүлээн зөвшөөрч тэгш үр дүнд хүрэхийн тулд шаардлагатай нөөц боломжуудыг яг нарийн хуваарлахыг хэлнэ гэж тайлбарласан байна. Тэг яг энэ зурган дээр байгаачлан тий гол нь нөгөө хүрэх барай нь буюу үр дүн нь тэнцүү байх ёстой гэсэн. Энийг ингээ харахад бол айгүй сонин утгагүй ч гэмээр юм шиг тий. Уг нь бол бүгдөө тэнцүү гараанаас эхлээл хин илүү хитжсэн л хол явбал илүү тийм шудраг зарчим байгаад байгаа зү. Гэтэл International Women's Day.com-ын болохоор тэгж үзэхгүй байгаа байхгүй юу? Equal opportunity буюу тэгш боломж нь хангалтгүй. Тийм болохоор equality биш equity руу одоо зорих нь зөвөө гэж үзэж байгаа. Их сонирхолтой. Би энийг ер нь бол сайн ухаж ойлгож чадахгүй байгаад байна. За тэгвэл нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс болохоор өөрсдийн тусдаа тийм нэг сэдвийг гаргадаг гэсэн тийм жил болгон. Тэгэхээр энэ жилийн хувьд болохоор Digit All буюу гендерийн тэгш байдлын төлөөх инновац ба технологи гэсэн ураатай байгаа юм байна лээ. За тэгээд ер нь эмэгтэйчүүдийн оролцоог илүү нэмэгдүүлэх ч гэдэг юм уу янз бүрийн технологийн салбар, улс төр эдийн засаг, бизнесийн салбарт ер нь эмэгтэйчүүдийн оролцоог инновац болон технологийн тусламжтайгаар нэмэгдүүлэх гэсэн зорилготой гэсэн бэлээ. За ерөнхийдөө нэг иймэрхүү байна да. Ямар учиртай өдөр юм бэ гэхээр за тэгвэл Монголын талаас нь гээд би хайгаад нэг сонирхолтой судалгаа олсон. За эмэгтэйчүүдийн амьдралын чанар 2021 он гэсэн тийм судалгааны тайлан гарсан байлээ. За энийг болохоор нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо за мөн Германы Фредрих Эберт Стифтанг гээд сантай хамтарч одоо хийсэн юм байлээ. Тэгээ энэ судалгааны тайлан 94 хуудас бүхий тийм судалгаа байсан. За тэгээ энэний гол дүгнэлтүүдээс нь бас ингээд томилоод хүргэе гэж бодож байгаа. Яад гэхээр энэ судалгаа дүгнэлтийг ингээд уншаад үзэхээр ерөнхийдөө нөгөө Монголд эмэгтэйчүүдийн нийгэм дэслэх байр суурь амьдралын чанар нь ямар хөө байгаа нь тэгээд энэ дүгнэлтэн дээрээс үндэслээд ямар зүйлийг авч хэрэгжүүлэх шаардлагатай юм гэдэг зүйлийг ч гэсэн гаргасан бэлээ. Тэгээд судалгааг нь бас дэлгэрэнгүй харах юм бол маш тийм нарийн одоо нөгөө тоон судалгаануудыг график үзүүлэлттэй хамт нэлээд одоо сайн судалгаа болсон юм байна да гэж би бол зөвхөн хувьдаа бол тэгж бодсон. Тэгээд эндээс гарсан дүгнэлтийг нь одоо бас хүргэе гэж бодож байна. Эмэгтэйчүүдийн амьдралын чанарыг хэмжих арга зүйг олон улсад болон дотоодод судлагдсан эрдэм шинжилгээний болон практик зорилготой тайлангуудын мэдээлэл үр дүнд үндэслэн боловсруулж үндэсний хэмжээнд төлөөлөх чадвартай 1110 эмэгтэйг хамруулан тоон судалгааг хийлээ гэсэн байна. Эмэгтэйчүүдийн амьдралын чанарыг Монгол улсад хэрхэн судалсныг томилон харвал энэ төрлийн судалгаа дутмаг үндэсний хэмжээнд хэмжих оролдлогууд цөөн байгаас гадна амьдралын чанарын тухай ойлголтыг цогц байдлаар авч үзсэн судалгаа хараахан гараагүй байна. За ингээд амьдралын чанарыг нийт 10 дэд үзүүлэлтээр хэмжиж тус бүртэн субъектив болон объектив үнэлгээ тэдгээрийн шалтгаан харилцан хамаарлыг тодруулсан бөгөөд үр дүнгуудыг дэд хэсэг бүрт наривчлан танилцуулсан болно. Тоон судалгааны үр дүнг харахад эмэгтэйчүүд өрхийн орлогын 43.4%-ийг
бүрдүүлдэг боловч санхүүгийн шийдвэрийг биедан гаргаж чаддаггүй орлогын их өсөрцөн, тиймээс цалин гэр бүлийн дэмжлэгээс гадна хөрөнгө оруулалт, хадгаламж, түрээсийн гэх мэт орлогын олон их үүсвэрүүдийг бий болгох, үр дүнтэй удирдах, санхүүгийн мэдлэгээ сайжруулж, орлогын их үүсвэрээ төрөлжүүлэх шаардлага байна гэж үзсэн байна. Санхүүгийн аюулгүй байдлаа хангаж хуримтлал үүсгэх тухай ойлголт залуу үеийнхний дунд сайн бүрэлдсэн, хэдий ажлын туршлага бага, өндөр орлоготой биш ч залуусын дунд хуримтлуулах соёл бий болж байгаа нь сайшаалтай байна. За тэгээд цаашлаад амьдрах орчин, нөхцөл болон хүрээлэн буй орчны хувьд хот хөдөөгийн ялгаа үлэмж их бөгөөд агаар ус, хүрсний чанар, замын төвчрөл, орчны дуу чимээ зэрэг үзүүлэлтүүд хотод оршин сууж буй эмэгтэйчүүдийн амьдралын чанарт сөргөөр нөлөөлдөг гэж дүгнсэн байна. Эмэгтэйчүүдийн эдийн засгийн болон хөдөлмөрийн оролцоонд сөргөөр нөлөөлж байгаа хүчин зүйл болох цэцэрлэг сургуулийн хүртээмж аймаг хотуудаар ихээхэн ялгаатай учраас тухайн бүсүүдэд зориулсан тусгаалсан бодлого явуулах шаардлагатай байна гэж дүгнэлтэн дээрээ бичсэн байна. Түнчлэн судалгаанд оролцогчдын нийгмийн баталгаа дутмаг хангагдаж байгаа төдийгүй одоо үйлчилж байгаа нийгмийн даатгалын болон халамжийн тогтолцоонд сэтгэл дундуур итгэдэггүйгээ илэрхийлсэн гинэ. Засгийн газраас хэрэгжүүлж буй халамжийн хөтөлбөрүүд эмэгтэйчүүдийн нийгмийн баталгааг хангахад үр ашиг, хүртээмж багатай, зорилтод бүлэгт үр дүнтэй хуваарлаж чадахгүй байна гэж бас үзсэн байна. Сонирхолтой тийм. Мөн эмэгтэйчүүдийн ажлын байрны дарамт, дээрлэхэлт, гэр бүлийн хүчирхийлэлд илүүтэй өртөж, аюулгүй байдлын түвшинд дутмаг хангагдсан байгааг судалгааны үр дүн харууллаа. Эмэгтэйчүүд гэр бүлийн болон ойр дотны хүмүүстэйгээ дотн харилцаж чаддаг боловч хамт олон хөршүүд гих мэт бүлгийн харилцаанд хүндий ханддаг онцлогтой. Нин ялангуяа залуу үеийнхэн нийгмийн харилцаанд ганцаардл ихээхэн мэдэрдэг нь цаашид бодлогын түвшинд анхаарах хэрэгтэй асуудал нэг юм аа гэсэн байна. Эмэгтэйчүүд чөлөөт цагаа ихэвчлэн гэр бүлийн хүрээнд зарцуулж олон нийтийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож чаддаггүй бөгөөд жагсаал цуглаанд оролцох, улс төрийн намд гишүүнчлэх, төлөөллийн байгууллагаараа дамжуулан бодлого боловсруулагчдад өөрсдийн саналыг өгөх зэрэг нийгэмд бодлогын түвшинд нөлөөлөх үйл ажиллагаануудад бага оролцдог. Мөн эмэгтэйчүүдийн улс төрийн болон шийдвэр гаргах түвшний оролцоо сул улс төрийн мэдлэгийг илтгэх үзүүлэлтүүд маш доогуур гарсан байна гинэ. Цаашлаад судалгаанд оролцсон 4 эмэгтэй тутмын нэг нь гадаад мэдлэгээ сайжруулах хүсэлтэй байсан бол 8 эмэгтэй тутмын нэг нь холбоо харилцаа тогтоох буюу нетворк үүсгэх чадвараа дээшлүүлэх, 10 эмэгтэй тутмын нэг нь цахим орчинд ажиллах ур чадвараа тус сайжруулах шаардлагатай гэж үзсэн гинэ. Эмэгтэйчүүдийн 17.8% нь мэрэгчлээ дээшлүүлэх хэрэгцээ шаардлага улмаас сургалт дамжаанд хамрагдаж боловсралтаа хөрөнгө оруулдаг бол 27.1% нь ажлын шаардлагаар хамрагддаг байна. Харин сүүлийн нэг жилд 5 эмэгтэй тутмын 2 нь өөрийн санаачлагаар сургалт дамжаанд хамрагдаж боловсралтаа хөрөнгө оруулдаг нь тэдний өсч хөгжих хэрэгцээтэй холбоотой гинэ. Эмэгтэйчүүдийг эрүүл байхад нөлөөлж буй хүчин зүйлсийг жагсаахад хамгийн их жингээ тэдний хүүхдүүд болон гэр бүлийн аз жаргал буюу 19.5%-ийг эзэлсэн бөгөөд энэ нь сэтгэл зүйн эрүүл мэндтэй холбоотой. Эрүүл мэндэд дам нөлөөлөхүйс материаллык бос хүчин зүйлс юм а гэж гарсан байна. Харин эмэгтэйчүүдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж буй шалтгааны 40 орчим хувийг сэтгэл гутрал, хувь хүн болон нийгмийн стресс, төвчрэл зэрэг сэтгэл зүйн шин чанартай хүчин зүйлс бүрдүүлсэн байна. Эмэгтэйчүүдийн урьдчилан сэргийлэх хүслэгт хамрагдах давтамж бага, ач холбогдлыг нь ойлгодоггүй байдал илбэг байгаа нь эрсдэлт хүчин зүйл бөгөөд хот хөдөөгийн ялгаа маш их байгаа нь эмнэлгийн үйлчилгээний хүртээмж сул байгааг харуулж байна гэсэн ийм дүгнэлтийг энэхүү судалгаан дээр үндэслэж хийсэн байна. Энэхүү судалгааны тайлангийн дүгнэлтийг подкастн дээр оруулъя гэж бодсон бай гэхээр одоо ингээ 3 сарын 8 өнөөдрөөс баг эхлэх байх те 3 сарын 4-ний хагасаа өдрөөс эхлэх постууд явж эхэлдэг штеп миний утас эвдэрчлээ гэх мэдчлэн гэ. Эмэгтэйчүүд өөрсдөө яг бидний хувьд эмэгтэй хүний хувьд тулгамдаад байгаа асуудал нь те одоо доор хаяж дээр нөгөө зам талбай асуудлаас өсөөлөл нэг юм болон сэтгэл зүйн иймэрхүү асуудлуудаас үүсэлтэйгээр бидний эрх зөрчигдөөд байна гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлэхгүйгээр зүгээр нэг юм эдийн сонирхолтой те бэлгийн одоо үйл ажиллагаа юм шиг ийм байдлаар хүлээж аваад байгаа учраас яг ингээд 21 оны байдлаар хийсэн судалгаа ийм байна шүү. Бид нарт одоо ийм асуудал байна шүү гэдгийг хэлхийг хүсэж маш урт үнэлтэйг та нарт уншиж өглөө. Өнөөдрөөс ерөнхийдөө эхлээд Мартин Антай холбоотой постууд яваад эхэлдэг. Тийм болохоор
Энэ постууд гарч ирэхээс өмнө подкастн дээр бас сануулад хэлжээ. Энэ нь гэхдээ эмэгтэйчүүдэд зориулагдсан гэхээс илүү эрэгтэйчүүдэд ч гэсэндээ энэ өдөр айгүй том дарамт болж хувраад байгаа юм болоо да гэж бодогддог. Нэг талаараа баг 3 сарын 8-ын эрэгтэйчүүдийн эрхийг зөрчөөд байгаа юм биш үү гэж хэлмээр санагдсан. Тэгээ өнгөрсөн жил би лайф дээр Мартин 8-ын эрчүүдэд л тохиолддог 5 асуудал гэдэг манайх өөрхөн нийтлэл гаргасан байлээ. Тэгээд нэмхэн шийдэх арга гэж байгаа байхгүй тий. За тэгээд эхнийх нь болохоор тэдний ахыг хүсэж буй бэлгийг яаж мэдэх вэ гэдэг нэгдүгээр асуудал байгаа юм байна. За тэгээд тайртай бүсгүй ээж ихч ажлын бүсгүйчүүд гэдэг эмэгтэйчүүдэд хүссэн бэлгийг нь сонгоно гэдэг ер нь л адармаатай ажиллаа. Гэхдээ тэдний ахыг хүсэж буй бэлгийг цэвэрхэн олоод мэдчих аргууд бидэнд байна. Тэгээ энэ дээр нөө зөвлөгөө өгсөн байгаа. За скриншотыг нь үзэх хэрэгтэй тий. Facebook дээр шеэрлсэн постуудыг нь хар гэх мэтчлэн. За гэхдээ энэ нөгөө гарах шийдэл нь бол угаасаа ингээ бэлэг авч өгөхийг л ингэж зөвлөж байгаа болохоор. За тэгээ хоёр дахь асуудал нь болохоор хаана хизээ юу гэдэг юм гайхсан байдалтай одоо постууд айгүйх явдсан байна. Мөнгөгүй ч гэсэн баярлуулах мэрэгэн арга байна уу гэл тэнгүүд. Ер нь бол сэтгэл штэ гэж ирээл хүүхнүүдийг бичдэг штэ тий. Бэлгэндээ бишээ сэтгэлдээ чухал штэ гэх мэтчлэн юмнууд айгүйх бичдэг. Ажлынхаа эмэгтэйчүүдийг хэрхэн мэдрэмжтэй баярлуулах вэ гэдэг дээр эрэгтэйчүүд бас амар их тодлогоо гашлагдаг. За тэгэл бөөнөрөө мөнгө төгрөг хураалгадаг, янз бүрийн арга хэмжээ зохион байгуулдаг гэх мэтчлэн. Нөгөө талаараа эрхээ хамгаалах өдөр боловч тэр чигтээ маркетингийн баяр болсноор ингээд жил болгоны 3 сарын 8-ны өдөр бол яг мэдэрдэг. Тэг бид нэр ингээд нөгөө нэг чухал ийм өдрүүдийг дандаа юм нөгөө маркетингийн холбоотой тий бэлэг бас дахин бэлэг болгоод байдаг нь буруу юм шүү гэдгийг бас яг подкастн дээр хэлхийг хүсэж байгаа юм л да. Зарим талаараа ингээд анх энэ баяр чинь ерөөсөө л нөгөө сонгуульд саналаа өгөхч ирэхгүй байсан тийм эмэгтэйчүүдийг тийм боломж нөхцлөөр нь хангах үүднээс за адаглаад яг ижилхэн ажил хийж байгаа бол ижилхэн цалин авдаг байя гэх мэт яалтчгүй юм нөгөө зайшгүй байх ёстой эрхийнхэн төлөө жагсаж босож гарч ирсэн баяр байгаа. За хэдийгээр тэр социалист, коммунист намууд улсуудаас гаралтай гэдэг ч гэсэн тэр дотор бол яг авууштай үзэл санаанууд явж исэн тийм ч утгаараа ингээд 100 гаруй жил тэмдэглэгдээд ирж байгаа. Гэтэл одоо сүүлийн үед юу гэдгийг нэг талаас хэтэрхий арилжааны хандлагатай болоод ингээд баяр, биелэх сэлт гэдэг юмд хэтэрхий анхаарад нөгөө талаасаа бас хэтэрхий улс төрчүүд одоо нөгөө сайн тэр International Women's Day.com дээр equal opportunity буюу одоо нөгөө тэгш боломж чинь хангалтгүй байна гэд бүр нэг юм даварсан юм утчлаатж байгаа юм шиг сонио ингээд үндсэн сэдвээсээ хазаагаад далигаа явуулчихад байгаа нь яг үнэндээ нөгөө жинхнээсээ эрхэнд зорчигдож байгаа тэр хүнд хэцүү байдалд байгаа эмэгтэйчүүдийг бүр ингээд үл тоох байдлыг бий болгоод байгаа юм шиг санагдаад байна надад бол. Тэр нь надад айгу харамсалтай санагдаж байгаа. Хэдийгээр одоо ингээд маш олон зүйлийн хувьд бид нэр ахиц твшилтийг олж авсан ч гэлээ одоо ч гэсэн эрхэн асар ихээр зөрчигддөг эмэгтэйчүүдтэй улс байгаа юу гэвэл байгаа. За улсынхаа хувьд гайгүй юм а гэхэд улс дотроо одоо тодорхой нэг хэсэг нь байдаг ч юм уу. Тэгээ сая чиний ярьсан тайлан дээр жишээлхэн бол хот суурин газар болон орон нутгийн эмэгтэйчүүдийн хувьд асар том ялгаа байна гэж ярьж шít тэ. Тэгэхээр яг тэр асуудал хаана вэ? Тэр асуудлыг яаж шийдэх үү гэдэг дээр анхаарахгүй ингээд нэг юм хөөсөрсөн шал дими балаа юмд анхаарад ингээд энэ өдрийн утгыг алдагдуулаад байгаа юм үнэхээр харамсалтай. Тэгээ бас яг чамайг нөгөө нэг мэдээлэл ярьж хагаад аль л 1967 оноос хойш гээд яригдж байгаа сэдвүүд одоо ч гэсэндээ яг стил байж л байгаа тий. Цалингийн тэгш бус олгоол. За тэгээл ерөөсөө тэгш бус гараа тий. Бүхэл юм ингээл ерөөсөө ингээд амар олон жилийн турш тэмдэглэж байгаа гэсэндээ ямар ч өөрчлөлт гарахгүй байгаа юм биш үү гэмээр санагдтал автлаа ш надад бол. Тэгээ зүгээр ягаад энэ ингэж олон жилийн турш тэмдэглээд байгаа хэрэг нэг ямар нэгэн олигтой үр дүнд хүрэхгүй те ядаж энэ олон зорилтуудаас аль нэг нь ингээд хасагдаагүй бүгд л яг стил өнөөдөр яг ингэж байсаар байгаад байгаа юм бэ гэдэг нь бид нар өөрсдөө арилжааны маркетингийн баяр болгоцсон болохоор энэ нь ингээд дахиад дараагийн 100 жил дээр ч гэсэндээ дахиад нэг юм тэгш бус оролцоо бла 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 феминизм яриад сууж ахаар байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр яг эрхээ хамгаалах гэдэг юм бол тийм үнэхээр одоо яг эрхтэй үнтэй адилхан цалин хөлс авмаар байгаа юм бол
нийгэм дэслэх байр сууриа илүү тодорхойлмоор байгаа юм бол энийг утгаар нь ингэж гарц шийдэлтэй те ингэж ярьж хэлдэг болохгүй л бид нөгөө нэг одоо юу гэдэг iPhone 14 ч юм уу шинэ утас шинэ M-ийг бүүж нэг ширхэг сарна 99 сарнатайгаа зуралдаалах юм бол энэ бүхэн чинь ингээд хөөсрүүд яг ингээд байхгүй болоод байгаа байхгүй юу? Тий. Тэгэл өнгөрсөн 100 жилд яг л энэ тухай ярьж лээсэн дараагийн 100 жилд ч гэсэн яг энэ тухай ярьж л байх юм байна л та. Эсрэгээр баг 3 сарын 8 эрэгтэйчүүдийн эрхийг зөрчиж байна. Яа тэгэхээр хитрхийх бэлэг нэгж ийн гэдэг тийм өдөр чи одоо ирээдүйд болох магадлалтай болчихж байгаа байхгүй тийм бид нар хитрхийх баярыг өөрийн сүлж хитрхийх бэлэг гэж ярьдаг нь болохоор бүр яг энэ баярч гэж энэ өдрийн бүр яг утга учирыг алдагдуулаад байна. Тэгэхээр манай подкастыг сонсож байгаа бүсгүйчүүдээ тий заавал бэлэг авах ёстой биш шүү тий арай өөр зүйлд анхаарлаа хандуулаарай тий бэлэггүй байсан ч гэсэн зүгээрээ гэж хэлмээр байна. Манай нийгэм чинь бас ч гэж зарим орныг бодвол гайгүй тий. Тэгэхээр яг манад бол нийт эмэгтэйчүүдийн эрх зөрчигдөд байдаг асуудал байхгүй шүү дээ. Одоо тэр iPhone нэхэд байдаг эмэгтэйчүүд чинь ер нь бол дажгүй амьдралтай эрх мэрхэн нэг зөрчигдөд байсан юм байхгүй. Эсвэргээрээ нөгөө нөхрийгөө жинхэнэ санхүүгийн хүчирхийлэлд автуулдаг тийм болцсон байгаа байхгүй. Тэгтэл яг эрхэн зөрчигддөг эмэгтэйчүүд тэнд байгаа л байгаа шүү дээ тий. Өөрөө чи эрх зөрчигдөхгүй бол тэгээд яг хуу зүгээр чимээгүй өнгөрчих. Тэр эрхэн зөрчигдөж байгаа эмэгтэйчүүдийнхаа эрхийг хамгаалах тал дээр илүү нэг ингээд эрхний зориг гаргаад анхаарал тавиадхаач хүмүүсээ амар шаардсан тий. Саннас